өнөөдрийн оруулж иж байгаа хуулийн ач холбогдлыг би иргэдийн хувьд маш чухал ач холбогдолтой асуудал оруулж ирж байна гэж ингэж бодож байна. Ялангуяа одоо Монгол Ардын намын хувьд бол зүүнний үзэл баримталтай намын хувьд иргэдийнхээ амьдралын одоо нийгмийн баталгааг хангаж ажиллах асуудалд онцгойлон анхаарах ёстой. Тэгэхээр өнөөдөр иргэдийн маань амьдрал ямар байгаа вүлээ? Энэ иргэдийнхээ амьдралын чанарыг дэвшлүүлэхэд иргэдээс одоо манай засгийн газраас буюу одоо биднээс хүлээлт үүсгэж байгаа нэг асуудал бол ерөөсөө баталгаатай орлоготой бай, ажлын байртай бай, түүнээсээ нийгмийн даатгалын шимтгэл одоо бусад татваруудаа төлөөд насныхаа эцэст баталгаатай тэтгэвртэй болёо л гэдэг ийм одоо байр суурь бол иргэдийн маань дунд байгаамаа. Тийм учраас энэ хуулийн агуулгыг нь би юу гэж ойлгож байна вэ гэхээр өмнө засгийн газраас гарсан шийдвэрүүд маань хэвээрээ байж байгаа. Харин сонголт хийх боломжийг энэ удаадаа нэмж олгож байгаагаараа энэ хуулийн концепцийн шинэ үзэл баримтлал 30 жил ажилласан эмэгтэй хүн 35 жил ажилласан эрэгтэй хүн маань хүсвэл 55 таадаа эмэгтэй нь хүсвэл эрэгтэй нь 60 таадаа гарна. Хүсэхгүй бол үргэлжлүүлээд 5 хүртэлх жил ажиллах юм байна гэд сонголтыг иргэндээ олгож байгаагаараа энэ хууль бол өөрөө концепцийн хувьд нэлээд одоо тийм шинэлэг бөгөөд бас шат ахисан ийм иргэдтэй ээлтэй одоо хуулийн төсөл орж ирж байна. Тийм учраас дэмжиж байна.